Өнөөдрийнхөө энэ бичлэгээр лүүзрүүдийн гаргадаг нийтлэг алдааны тухай ярихыг хүслээ. Лүүзрүүдийн хийдгийг хийвэл лүүзер болно. Та лүүзер гэдэг үгийг олон удаа сонссон байх гэж бодож байна. Лүүзер гэдэг үг англиар сул дорой хүн гэсэн утгатай. Энэ тодорхой зориггүй, амжилтгүй, зориггүй, өөртөө итгэлгүй, эсвэл амжилтанд хүрэхин төлөө хичээддэггүй, өөрийнхөө сайн сайхны төлөө хичээддэггүй хүнийг хэлэхэд хэрэглэдэг үг байгаа. Тэр ч утгаараа энэ үгийг ярианы хэлхэнд ихэвчлэн доромжлох үг болгон хэрэглэдэг. Жишээлбэл тэр чинь лүүзер гэж хэлдэг штэ тийм ээ. Хэрвээ та амжилтанд хүрэх хүсэлтэй бол лүүзрүүдийн гаргадаг нийтлэг алдаанаас суралцаж эдгээр алдааг гаргахгүй байх нь маш чухал юм. За тэгэхээр энэ лүүзрүүдийн гаргадаг алдаанд би 9 нийтлэг алдааг оруулж байна. Нэгдүгээрт хийхэд амархан гэж бодсноо сонгож хийдэг. Лүүзрүүд хийхэд амархан гэж бодсноо сонгож хийдэг. Хэрвээ та байсан бол энэ хоёр замын аль нэг нь сонгох вэ? Багтаа замыг сонгох уу? Эсвэл бартаа ихтэй замыг сонгох уу? Мэдээж зовх дуртай хүн гэж байдаггүй. Хүн бүр амгалан амьдралд дуртай тийм үү? Тийм болохоор ихэнх хүмүүс зовлон багтаа бартаагүй өдөр тутам явдаг аль хэдийн мэддэг замаа сонгодог. Зовлон багтаа зам гэж ямар замыг хэлж байна вэ гэвэл өдөр болгон явдаг аль хэдийн мэддэг зам, өөрөөр хэлбэл өдөр болгон хийдэг аль хэдийн мэддэг зүйлээ дахин давтаж хийхийг хэлнэ. Ийм замаар яваад байвал бид шин юм үзэхгүй, шин боломж олж харахгүй, өөрийгөө огт сорихгүй гэсэн үг. Харин өмнө явж үзээгүй шин замаар явхад шин хүмүүстэй таарна, шин газрууд үзнэ, шин боломжуудыг олж харна, шин туршлага суун, саад бэрхшээлтэй учирна. Саад бэрхшээлээ даван туулснаар өсч хөгжинэ. Хэрвээ таны сонгосон зам таныг амжилтанд хүрэхгүй байвал та явах замаа өөрчлөөрэй. Нэг замаар яваад байвал нэг л газараа очино. Хийдэг юмаа хийгээд байвал өөрчлөлт гарахгүй учраас лүүзрүүдийн сонгодог бартаагүй замыг биш, бартаа ихтэй замыг сонгосноор та өсөж хөгж амжилтанд хүрэх болно. Хоёрдугаарт лүүзрүүд бүгдийг үрэн таран хийдэг. Танд ур чадвар байна уу? Танд авиас байна уу? Танд цаг зав байна уу? Танд зориг түндэ хүрэх төлөвлөгөө байна уу? Ихэнх хүмүүс өөрийнхөө мэдлэг, ур чадвар, авиас, эрч хүчээ бүрэн ашиглахгүй үрэн таран хийдэг. Ихэнх хүмүүс төлөвлөгөө байдаггүй болохоор юу хийхээ мэдэхгүй өдрийг зүгээр л идэж уугаад, телевизээр үзэж, ойр зурхан зүйлийг харж, зүйлийг хийж, цагаа бүрэн ашиглаж чадахгүй үрэн таран хийдэг. Өдөр тутмын ойр зурхан зүйлийг хүн бүр хийж чадна. Гэхдээ дандаа хийгээд байвал амжилтанд хүрэхгүй. Бид гол ажлаа хийхгүй хойшлуулах санаатай байдаг тийм ээ. Яг үүнтэй адилхан идэж уух, наригах, телевиз үзэх цагаа бид хойшлуулж болох уу гэвэл бас болно. За тэгэхээр өөрийгөө дайшлах хоёр арга бий. Нэгдүгээр төлөвлөгөө гаргаж төлөвлөгөөнийхөө дагуу нэг бүрчлэн ажиллана. Хэрвээ та төлөвлөгөө гаргадаг хүн биш бол өөрийнхөө дотор хүнийг сонсож өөрийнхөө хамгийн их хийхийг хүссэн юм араас нь хийж хийхдээ урам зоригтой, эрч хүчтэй, сэтгэл хангалуун хийх нь маш чухал. За 3 дугаарт лүүзрүүд бусдыг дэмжих биш, бусдыг доош нь татдаг. Амжилтанд хүрч чадахгүй байгаа хүмүүс амжилттай хүмүүсээс суралцахын оронд тэдэнд атаархаж, тэдний тухай муу хэлж, худалд суурхал тараадаг. Дээр нь амжилтанд хүрэх гэж ядаж байгаа нэгнийгээ түлхээд дэмжээд өгөхийн оронд энэ бид хоёр яаж амжилтанд хүрдгийг гэдэг нүдээр харж дотроо муу санаж аль болох доош нь татахыг хичээдэг. Ингэснээр өөрийнхөө эрч хүчийг байн галдаж байдаг гэдгийг мэддэггүй. За лүүзрүүдийн гаргадаг нийтлэг алдааны 4-дүгээрт би юуг оруулж байна вэ гэвэл тэд амархан бууж өгдөг. Амжилттай хүмүүст бууж өгнө гэдэг бодол огт байдаггүй. Тэд эргэж буцах замаа бүр мөсөн устгаж хайсан учраас тэр чигтээ урагшилж амжилтанд хүрдэг. Ихэнх хүмүүс эхний уналтаараа бууж өгдөг. Зарим нь 2 дахь, зарим нь 3 дахь, зарим нь 4 дахь, зарим нь 5 дахь, 100 дахь, 1000 дахаараа бууж өгдөг. Тэд яадаг вэ гэвэл эхлээд урам зоригтой эхлүүлдэгч саад бэрхшээлээс болоод урам нь багаар хугарч улмаар бууж өгдөг. Ингээд 5 дугаарт сонсохоос илүү ярихыг үртэл болгодог. Ихэнх хүмүүс анхаарлын төвд байхыг хүсдэг учраас яриа алгасалгүй ярихыг хүсдэг. Ярьж л байвал худлаач ярина, хэнд ч хүртэлгүй зүйлийг ч ярина. Бусад ярьж байхад тэднийг сонсохын оронд
би юу ярих уу гэдгээ бодож, бэлдэж, өрсөж ярихыг хичээдэг. Хэтэрхий их ярьдаг хүн шин юм сурч чаддаггүй. Яагаад гэвэл хүн мэддэг л ярьдаг, харин сонссноор шин юм мэдэж авдаг. Ингээд 6 дугаарт лүүсрүүд бодохгүй үйлдэл хийдэг. Бодож тунгаахын оронд шууд л сэтгэлийн хөдөлгөөнөө дагаж үйлдэл хийдэг. Бодохгүйгээр үйлдэл хийсний үр дагавар нь юу вэ гэвэл бодохгүйгээр хийсэн үйлдэл бусдыг гомдоодог, өөрийгөө хүнд байдалд оруулдаг байх жишээтэй тийм ээ. Тэгээд үүнээсээ болоод харамсдаг дараа нь. Бодохгүйгээр шийдвэр гаргаснаар буруу шийдвэр гаргана. Ингэснээр санаан зовдөг, түүнээсээ болоод санаан зовдөг удаан хугацааны сэтгэлийн дарамтанд орох аюултай байдаг. Бодлогогүй үг, үйлдэлүүд ойр дотны хүмүүстэй харьцах харилцаанд сөргөөр нөлөөлдөг, бусаддаа маргалддаг, үл ойлголцол үүсдэг байх жишээтэй. Сэтгэл хөдлөлөө хянаж үйлдэл хийхээсээ өмнө бодсноор бид ирээдүйн гарч ирэх тэр харамсал, тэр сэтгэлийн дарамт, санаа зовлтыг багасгах боломжтой. 7 дугаарт лүүсрүүд хэтэрхий сөрөг байдаг. Үргэлж сөрөг өнцгөөс харж би чадахгүй, энэ бүтэхгүй, надад тохирохгүй гэх мэт бодлоор өөрийгөө хязгаарлаж ямар нэгэн ахиц дэвшил гаргахад хүндрэлтэй болгодог. Ийм хандлага нь өөрийн хүч чадалд итгэх итгэлийг сулруулж, амжилт гаргах боломжийг улам бүр хязгаарладаг. Тэм ч учраас болж бүтэж байгаа зүйл маш ховор байдаг л да. Үүнээс болоод эрсдэл гаргаж шин зүйл оролдож үзэхээс зайлсхийж, тухайн байгаа нөхцөл байдалтай гацсан хэвээр үлдэх нь илбэг байдаг. 8 дугаарт лүүсрүүд хизээч буруугаа хүлээдэггүй. Тэд үргэлж би биш, тэр л буруутай. Үүнээс болсон гэж бусдыг зааж өөрсдийн алдааг бусдад тогтдог. Өөрөөр хэлбэл өөрөө юу ч хийх хүсэлгүй, бусад амьдралыг нь авч явах ёстой юм шиг бодож, бусдын гарыг харж амьдрах сонирхолтой байдаг. Тэр үүднээсээ бүх зүйлд бусдыг буруутгадаг. Бусдыг буруутгаснаар өөрийнхөө алдааг хизээч олж харж чадахгүй. Тэм учраас бусд руу гараа жигчлэх биш, өөрлөгөө гараа жижилж, тийм ээ, өөрийнхөө алдааг би буруутай гэдгээ хүлээн зөвшөөрсөн цагт хүн өөрчилж чаддаг, өөрийгөө өөрчлөх боломжтой болдог. Тэрнээс биш бусад руу уруугаа жигчлээд байх юм бол хизээч амжилтанд хүрэхгүй, хизээч өөрийгөө өөрчилж чадахгүй, хизээч ахиц дэвшил гаргаж чадахгүй гэсэн үг. За ингээд эцэст нь 9 дугаарт лүүсрүүд өөрийнхөө амьдрмаар байдагч бусад намайг юу гэж бодох бол гэж байнга бодож өөрийгөө хязгаарлаж зоригтой алхам хийхээс айдаг. Хэрвээ та бусад намайг юу гэх бол гэж бодож байгаа бол сайн анхааралтай сонсоорой. Хүмүүс таныг бодхоос илүүтэйгээр өөрийгөө л боддог. Та өөрийгөө бусдын анхаарлын төвд байна гэж боддогч бодит байдал дээр тэдний анхаарал өөрийн амьдралд нь төвлөрсөн байдаг. Та өөр дээрээ бодоод үзтээ та бусад дээр төвлөрөхөөс илүү өөр дээрээ болон гэр бүлдээ ихэнх анхаарлаа төвлөрүүлж байгаа тийм үү? Яг л үүний адил бусад ч гэсэн өөр дээрээ өөрсдийнхөө гэр бүл, өөрсдийнхөө ажил, өөрсдийнхөө юмн дээр анхаарлаа илүү төвлөрүүлж байгаа. Таны үн цэнийг бусдын бодол тодорхойлохгүй. Өөрийгөө хэн гэдгийг бусдын үзэл бодлоор биш, та өөрийнхөө үн цэн хүсэл зорилгоор тодорхойлно. Хүмүүс үргэлж өөрийн өнцгөөс бусдыг харж шүүнэ. Таныг шүүмжилж янз бүрийн зүйл хийж байгаа хүн өөрийн айдас, үзэл бодол, итгэл үнэмшлээр дамжуулж дүгнэлт хийж байдаг. Тэдний хэлсэн үг таны хувьд үнэн биш. Зүгээр л тэдний хязгаарлагдмал ойлголт гэдгийг мэдэх хэрэгтэй. Хүн бүхэнд та таалагдах албагүй. Энэ хэвийн зүйл. Дэлхийн хамгийн мундаг гэж нэрлэгдэх хүмүүс ч гэсэн шүүмжлэлд байнга өртөж байгаа. Хамгийн гол нь өөрийнхөө зөв гэж бодсон, өөрийнхөө сэтгэл санааг дэмжсэн зүйлээ зоригтой хийж чаддаг байх хэрэгтэй. За тэгэхээр эдгээр 9 лүүсрүүдийн гаргадаг 9 алдааг гарахгүй байхыг хичээгээрэй. Тийм учраас өөрийнхөө өдөр тутмын үйлдэл дээр анхаарлаа хандуулж энэ 9 алдааг би гаргаж байна уу? Үүний оронд хэрвээ гаргаж байгаа л үүний оронд би яаж хандах ёстой вэ гэдгийг урьдчилан бодож, тунгааж тэр үднээсээ үйлдэл хийж байгаараа гэдгийг би хэлэх хүсэлтэй байна. Тэгэхээр өнөөдрийн энэ бичлэг танд жаахан ч гэсэн тус болсон байх гэж бодож байна. Хэрвээ таалагдсан бол
тус болж магадгүй гэж бодсон найз нөхөд хамаатан садан мэддэг таньдаг хүмүүстэй цааш нь түгээгээрээ. За дараагийн бичлэг хүртэл баяртай.